Хэдүүлээ лимс хумс хий. Ийм хумс. Цав хэрэгтэй, хайч хэрэгтэй, арандаа хэрэгтэй, пластмасс хэрэгтэй. Хамгийн чухал нь өнгийн цаас. Тэгээд ингээд хумсан дээр цаваа түрхэд дээрээс нь хумсныхаа хэлбэрийг цаас өнгийн цаасан дээр гаргаж аваад тэгээд хумсан дээр ингээд хэлбэржүүлж наагаад тэгээд бүх хумсан дээр байсан хумсан дээр бүх хумсан дээрээ ингээд гоё яана. Пластмассаараа бас ингээд энэ дээр нь гоё чимэглэж болно шүү за юу. Guys, та нар өөрсдөө ингээд бодчихоорой за юу. Ингээд яг ингээд өөрийнхөө дуртай хэлбэрт оруулж болно, дөрвөлжин байж болно, гурвалжин байж болно. Дуртай хумсандаа аймар хэрэгтэй. Гэхдээ хумс ерөөсөө гэмтээхгүй. Аягүй амархан, аягүй гоё аргыг би та нарт зааж.